Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Аа, байна, сайн байна уу? Алтанжаргал эгч мөн үү? Аа, мөн. Сайхан амарч байна уу? Танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг хүргье. Аа, баярлалаа. За, би яг одоо тантай онлайн FM радиогоос холбогдож байна. Аа, за. Утастай ая дууны мэндчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар танд хаяглагдаж ирсэн байна. Юу гэнэ? Утастай мэндчилгээ ирсэн байна. Та жоохон чимээнээс хол байх боломжтой юу? Жоохон чимээ ихтэй байх шиг. Боломжгүй л болчхоод байна. Аа. Явж. Аа, за. За, тэгэхээр утсаа барьж байгаад мэндчилгээ сонсох боломж байна уу танд? За. За. Тэгэхээр өнөөдөр олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр тохиолдож байгаа энэ баяр дээр танд баяр нэмэхээр хамгаас хайртай ээж Алтанжаргалдаа баярын мэндийг хүргье хэмээгээд хүү Чинзориг, охин Золбоо, ач Тэнүүн, Минжин нараас баярын мэндчилгээ дэвшүүлж байна. За, баярлалаа. Бүрхэг л байсан ирээдүйг минь бүр тодортол надад хүслээ эвлэгэж холхон харагдах жаргалыг ойрхон болтол нь сүсэглэж ижий минь намайг энэ хүргэсэн, ижий минь намайг хүн болгосон юм аа. Босоо заяа хайрлан унагаж төрүүлсэн ээжийнхээ буяныг борхон зүрхний угаас дээдлэн хайрлаж явна. Орчлонд бидэнд гэрэл түгээхийн эхлэл онцгой энэ л өдөр таны минь өдөр шүү. Тандаа баярын мэндийг хүргэе хэмээгээд мэндчилгээ илгээсэн байна. Та утсаа барьж байгаад нэг сайхан дууг хүлээн сонсоно уу? За. За, тэгэхээр нэг сайхан дууны араас эргээд уулзъя. Байна уу? Бай. Тий. Алтанжаргал эгч маань утсаа барьж байгаад хүүгийнхээ хүүхдүүдийнхээ зориулсан мэндчилгээг сонсоорой. За. Миний ээжийн сэтгэлээс сүүн үнэртдэг. Мэлмий сайхан хайранд нь амьдрал дулаацдаг аа. Үнэртсэн сүүний цагаан амт нь амь халуун байдаг. Үнсүүлэх гэж ойртохдоо л ээжийнхээ сүүний үнэрт хорогддог доо. Сүүн сэтгэлтэй ээжийн хөөхтүүд болохоор насаараа бид ээжийгээ тойрч хайлнаа. Сүүдэр газар ч хайранд нь дулаацаж ижий сүү хоёртоо би эрхэлж өссөн хэмээгээд энэхүү мэндчилгээг хамгаас хайртай ээж Алтанжаргалдаа зориулаад олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг хүргье гээд хүү Чинзориг охин Золбоо Ач Тэнүүн Минжин нараас илгээснийг бид хамтдаа сонслоо. Мэндчилгээний эзэнтэй дахин холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна, байна, байна. За, сэтгэлийн сайхан үгстэй хамтдаад танд ерөөл өргөсөн сайхан дуутай мэндчилгээ илгээлээ. Мэндчилгээ нь таалагдав уу? Таалагдлаа. За, ингээд хүүхдүүддээ хайртай шүү. Баярлалаа. Урт насалж удаан жаргаарай эрүүл энхийг хүсье танд. Сайхан баярлаарай. За. За, та нарт амжилт хүсье. Маш их баярлалаа. Баяртай. За, баярлалаа..